Үндсийг таньж зөв бичих чадвартай болох гэсэн хичээлийг орно. За, үйл үг нь үгсийн ангийн хамгийн гол бүрэлдэхүүн хэсэг бөгөөд ямар нэгэн зүйлийг үйл хөдлөл болон болц, явц зэргээр илэрхийлнэ. Үйл үгийн үндсийг эгшгээр болон гэвлэгчээр төгссөн гэж хоёр ангилдаг. За, эгшгээр төгссөн үйл үг, а эгшгээр төгссөн үйл үг нь гайх, ха, та гэдэг үгнүүд нь болохоор орхиц а-гаар төгсөнө. А сан. За, э эгшгээр төгссөн үйл үг нь хичээ, хүлээ, сав, бэлдэг гэдэг үгнүүд нь орхиц э-гээр төгсөнө. А үз, хэв, мэдэл гэдэг үгнүүд нь сүүл э-гээр төгсдөг. За, и эгшгээр төгссөн үйл үг бай, хий, захь, түлх, оч гэсэн үгнүүд нь и эгшгээр төгсдөг. А ө эгшгээр төгссөн үйл үг нь яв, нух, ой, зүс, хэс гэсэн үгнүүд ө эгшгээр. За, дараагийнх нь болохоор гийгүүлэгчээр төгссөн үйл үгийн талаар байгаа. За, үг хэмээх. За, на гийгүүлэгчээр төгссөн дөрвөн үг байна. За, на гийгүүлэгчээр төгссөн дөрвөн үйл үг бол жишээлбэл нэг нь бол хана. За, ханах гэсэн үг байна. За, чин буюу чинрэх, чинэх гэдэг үгийн язгуур чин гэдэг үг бол на гийгүүлэгчээр төгсдөг. За, тун буюу тунах, тунаж үлдэх зэргийн тун гэдэг үг на гийгүүлэгчээр төгсөнө. За, мөн сунах гэдэг үгийн сун язгуур на гийгүүлэгчээр төгсдөг. Гийгүүлэгчээр төгссөн, за, ба гийгүүлэгчээр төгссөн үг нь монгол бичигт ийм гурван үг байдаг. Энэ нь болохоор ав, хөв, жив гэсэн үгнүүд байна. За, дараагийнх нь га гийгүүлэгч буюу энэ үгийн г-гээр төгссөн өг гэдэг үг. Гийгүүлэгчээр төгссөн үг буюу наад, цаг, бэлд, нэгд гэсэн үгнүүд нь ийм дэвсгэр д-гээр төгссөн үгнүүд байна. Дараагийнх нь болохоор ла гийгүүлэгчээр төгссөн үг буюу нуцал, сал, хөдөл, хайл гэсэн үгнүүд байдаг. За, дараагийнх нь ра гийгүүлэгчээр төгссөн гар, захир, сур, чир, дугар гэсэн үгнүүд байна. Харин са гийгүүлэгчээр төгссөн үгс нь баяс, нис, бос, өс, үүс гэсэн үгнүүд байдаг.